Тэгэл эдийн засгийн тооцоо үзэл л дээ. 15 сая тонн за сайнаар бодоод 15 сая тонн тэр өдөрөнд гарч байгаа бол шилжүүлэн ачлт дээр чинь 1 тонны 3 доллар хэд 45 доллар 40 45-аас 50 сая доллар бид нарт алдах уу зөвхөн шилжүүлэн ачлтаас болж. Тийм биз дээ. Өнөөдөр энэ экспортын бүтээгдэхүүн чинь 90% нь эрдэс баялагын бүтээгдэхүүн байна ш. Доллар олж ирж байгаа. Бүгдээрээ дандаа ачааны тээврийн зардлаа дааж чадах байлц өрсөлдөх чадваргүй болцсон. Өнөөдөр нэг валютын ханш эдийн засгийн хямрал энэ бүх юм чинь унаасаа л мань уул уурах юм уул уурахаа эрдэс баялагын бүтээгдэхүүн өрсөлдөх чадваргүй болсон. Яагаад чадваргүй болсон гэхээр нөгөө дэд үт цэврийн асуудлыг шийдвэрлэж чадаагүй. Хэрүүлээ алим болгоцсон. Бид нэг 8 жил хэрэлж байгаа хооронд сая Бээжин Лондонгийн хоорондох төмөр зам ашиглалтанд орчлоо шүү дээ. Хурдан төмөр зам ашиглалтанд орчлоо. Бид нэг 8 жил хэрэлж байгаа хооронд Оросын Элга гэдэг том ордоос нүүрсний ордоос төмөр зам өнөөдөр тэр харбинаар дамжаад яттал орчлоо. Нарийн төмөр зам шүү. Оросын газар нутгаар тэр нарийн төмөр зам. Үнэн байдал ийм л байгаа шүү дээ. Тэгэхэд өнөөдөр ингээд яг нэг хуучин үргэлжлүүлжсэн цухалцуулаад байсан нэг их хурлаар шал хутлаа ард түмний PR хийжэж, толгойн угаатсан PR хийжэж батлуулсан бодлогон дээрээ оруулж ирж байгаа өөрчлөлт нь нэг бодлогын нэг шинэ өөрчлөлт, шинэ уур амьсгал, шинэ салхи оруулсан ийм бодлогын өөрчлөлт оруулж ирэх юм болов уу гэсэн чинь үгүй та нар л батлаад өчгөл дөө. Өргөн юм уу нарийн нэг бид нар мэдэхгүй байна. Хятадтай хэлцээр ивэл нарийн л байхгүй да. Нарийн ашигтай шүү дээ. Гэт байгаа мөртлөө өргөнөөр барья гэдээ оруулаад ирдэг. А нөгөө талаас нь хувийн өвчлөлт барья гэдээ явж ирсэн бүгдийн зогсоод. Бүгдийн зогсоогоо бүгдийн хураагаад авчдаг. А тэгээ одоо тэр уршаа барьж байгаа сая дэлгэр сайхан гэж хэлж шít. Хувийн компаниуд барих өнөөдөр хүсэлтэй байна, шаардлагатай байна. Ийм чадвар байна гэж яхад төр нь очиход өөмүүлээд идэх тий. Бид нар барьчихна, бид нар засгийн газрын баталгаа гаргана. Ер нь өөмүүлдэг шít. Төр бүхэл юм өөмүүлдэг шít. Ингээ хин охирч байна? Бид нар 3 сая юулаа охирч байгаа байхгүй. 3 сая юулаа охирч. Тэгэхээр өнөөдөр энэ хөгжлийн бүх нөгөө аргамжаа тийм ээ одоо хөгжлийн энэ чөдөрчин төмөр зам болсон шүү. Уг нь бол улс орны төмөр зам бол хөгжлөө түүчэлж явж байгаа хэвээр. А гэтэл хөгжлийн чөдөр нь өнөөдөр Монголын төмөр зам болсон шүү. Тэг өнөөдөр оруулж ирж байгаа энэ байдал хандж байгаа хандлагч гэсэн яг нэг хуучин сэтгэлгээ явж байна шүү. Яг л хуучин сэтгэлгээ явж байна. Энэ Артур гэдэг нөхөр өнгөрсөн 8 жил одоо чи яг л ийм бодлого ярьж орж ирж байсан шүү. Өнөөдөр чи ингэ сууж шít. Яг л адилхан өнгөрсөн 8 жил өрсөн юм аа яриа сууж шít. Ингэж өөмөлж болохгүй зэт. Харин одоо би өнөөдөр Ганбат сайдын үгнээс нэг ирэх 4 жил нэг хэдэн 3 чиглэлийн нэг 600 орчим км төмөр зам баригдах юм байна гэдэг хариуцлагатайгаар мэдэгдэж байна гэж нэг үг сонслоо.